Ман тваар дарсан ч тэ газар шөө. Яси, хоёр газар штэ. Би өстө хоёр хүнс нэг болтой хажигдоод. За дэр ямар хаад ди дүк гари сарад шкэс толлил то. Юу юу нэ? Яа штэ. За, нэг штэ сексэл сах. Ой, гараа марчиж. Зүгээрээ. Зөгчөө. Морон гар нэг сет төгч. Ойлсон байгаа зүйл хайс тийм ээ. Чигээр хайрыг зайг нь өгдөг. Яа баярлаа. Ажил тавдаг үстэй. Йоо, ачлаастай бол. Эндүү. Яа, хэр өөрчлөгдсөн болов? Гарч байгаа таарэ. Тэг уцаад л юу толоо штэ. Орогоч би яаж тоолох вэ? Тай баа, энэ тойрч марыг үзэлтэх нь үү? Гай тоолох чинь байлаа ч. Асаа тоо гэдэг. Байлаа. Оо, за одоо шидлээ. За одоо. Ээ, за л үг. За яг зүг. Алуу. Хөөе, мэ, та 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 яг зүг мэ. Аа, хара хара мэ. Оо! Оо! Яа шид тоххой. Өөр амир чан горилт юм бэ те? Харин тий. Яас энэ үзэг өгөнөр вэ? Юу! Юуг нэ? Яасан гинэ мо носон чавхнууд мэн. Сэлэн тавьчаа цавцсан юм шиг хоёр бацаад энэ дөрөв нүдсэн байд чи. Тийш ч. Ганц үдсчих юм уу? Тийм ёо. Мусаа бацаанууд одоо бүр дошин дээр дэрлэгдэх болох л дээ. 3 эсвэл 3 шүү заяа. Тэнцэнтэй байл штэ. Сайн билцэхэн үз. Муусаа гацхгүй байх. Новш. Дахиад очичихлээ. Ийм хоёр бацаанд очичихлаа штэ. За, 29-ний тэнцэнт л алх юм байл. Йоо. Ийг аварч чадахгүй шүү. Хари. Хөөй. Хөөй.